За гитарыг хадгалах талаар бас зөвлөмж өгье. Юу гэхээр энэ хөгжим маань өөрөө тодорхой хэмжээгээр байнгын чихтэй байх хэрэгтэй. А тэгээд нөгөө аяг тав угаадаг юм порлоныг норгоод сайн базаа доторталт нь ингээ хийчих болно. Сард 1-2 удаа ч юм уу. Ер нь сайн базаад бүр устай биш чихтэйгээр нь зөвхөн эсвэл одоо энэ ч ингээд тавьжгаад ингээд скотчдаг ч юм уу. На тийм зориултын юм одоо чийгшүүлэгч байдаг. Хэрэв тийм чийгшүүлэгч байхгүй нөхцөлд бол гэрийн нөхцөл тэгж юу яаж болно. Бас гэрте одоо ингээд гитара өдөгцөн байгаа нөхцөлд бол нөгөө нэг чийгшүүлэгч агаар чийгшүүлэгчийг хөгжим рүүгээ жоохон ханд чиглүүлж тавих ч юм уу тиймэрхүү. За гитарыг хит халуун хит хүүтэн газар пар налуулж юм уу балкон дээр хадгалж болохгүй гэсэн үг. Тэгэх юм бол энэ нөгөө нэг цавнууд бүгдээрээ салаад эн модн одоо юу гэдэг юм хит хуурашаад эсвэл одоо хит хүүтнээс олоод энэ хөлдөөд эргэд хизээч засвар авахааргүй болдог. Тэгэхээр ер нь тасалгааны хэмд тэгээд уутанд нь хийгээд эсвэл ханаас өлгсөнж болно. Ханаас өлгөх юм бол илүү их ойр орхон арчлах хэрэгтэй гэсэн. За тэгээд уутанд нь хийсэн ч гэсэн тэр чийгшүүлэлтийг бол байнга хийж ах. За. Тэгэд ер нь тавихад дээш доош харуулах юм ямар ч яж болно ер нь гитарыг яаж тавьж болно. А зүгээр хадгалах нөхцөлөөл ууршил чийгшлийн сайн тааруулах хэрэгтэй гэсэн үг.